Манай улсад тархины саржилттай хүүхэд 1000 амьт төрөл тутамд 2-оос 3 төрж байдаг байна. Өнөөдрийн байдлаар 1600 орчим тархины саатай хүүхэд бидний дунд байна. Харин даавны хам шинж буюу хормсооны газгаас болж үүддэг эмгэгтэй хүүхэд 800 амьт төрөл тутамд нэг төрж байгаа гэх судалгаа байна. Эдгээр хүүхдүүд бусдын адил сурч боловсрох ёстой. Энэ бол өвчин биш, эмгэг учраас. Сайн асаргаа сувилгаа стандартад нийцсэн орчинд бол эмгэг нь 50-70% идэгрэх боломжтой гэж багш сургуу хүмүүжүүлэгчт нь хэлж байсан юм. Энэ чүүднээс захин ертөнцийн хамгийн хүчтэй төлөөлөл болсон Twitter.com-ийн Монгол гишүүд буюу жиргээчд бяцхан дүүнартаа туслах хандив арга хэмжээг зохион байгуулж байна. Залуус засаг төрөө зөвхөн алгаа тусах биш, сэтгэлээ нэгтгэж гар нийлж чадах юм бол өөрсдөө асуудлаа шийдэх, бусдад туслах бүрэн боломж байгааг энэхүү арга хэмжээ харуулж чадсан юм а. Тухайлбал тархины саажилттай хүүхдүүдийн хэрэглэдэг ясын тгшилдэг аппарат байдаг л да. Тухайн аппарат нь чанараасаа шалтгаалаад 200-аас 300 доллар, аль эсвэл 2000-аас 3000 доллар гээд янз бүрийн үнэтэй байгаа. Энэхүү аппаратыг бас Монголтойч худалдаалтгүй урдаас юм уу, аль эсвэл солонгос усаас авчрах шаарлагтай байдаг. Тэгээд бид нар өнөөдрийн хандив хүлэн авалтаараа дамжуулаад хандив сандаа суулгарсан мөнгөөрөө бид нар тухайн тархины саажилттай дүүнартаа зориулаад эмчилгээнийхэн аппаратыг авч өгөх зорилготой байгаа. Одоо энэ 900 үед бол сошиал нэтворк, ялангуяа Twitter-ийн залуучууд маш одоо их өдөр өртсөн одоо нэмэгдэж байгаа. Тэгээд бид нар яагаад зөвхөн бичдэг, үсгүй санд бодлоо солилцдог байх ёстой юм, бид нар бас хийдэг байх хэрэгтэй гэдэг үднээс Twitter-чтэй уриалаад тий энд одоо 100 гаруй Twitter-чт маань ирсэн байгаа. Тэгээд бүгдээрээ маш өргөн оролцож байна. Сошиал нетворк маш хүчтэй гэдэг. Залуучууд маань бас нэгдэж юм хийвэл ямар хүчтэй юм бэ гэдэг энэ дэс харуул чадчаадаа маш их баяртай. Төхөн дансан цуглахаас гадна хувь хүмүүс болон алтан байгууллагад бидний үйл ажиллагааг дэмжиж мөнгөн болон мөнгөн бус сэтгэлийн дэм тэгээд эд материалын тусламж одоо энэ арга хэмжээ зохион байгуулахад юу хэрэгтэй болж байна? Наацх нь ингээд дуудуулах доо талын дизайнерийн их бэлтгэл дээрээс нь бүхэл арга хэмжээндээ бид нар ингээд тусалж байгаа. Манай улсад даавны хам шинж болон тарифны саатах хүүхдүүдийг асарч зөвлөдөг улсын гих тодтолтой ганцхан сувлэл бий. Яашаа сургууль цэцэрлэгийн 10 дугаар цогцлолборт өнөөдрийн байдлаар 120 гаруй хүүхэд сурч хүмүүсж байгаа юм. Эдгээр хүүхдүүдийн сурах орчинг сайжруулах, өрөөг нь тогтцуулахд сайн санааны аяны гол зорилго оршиж байна. Сайхан сэтгэлийн тус багддгүү гэдэг энд цугласан залуусын тусламжийг мөнгөөр хэмжиж болохгүй гэдгийгч зохион байгуулагч нь хэлж байла. Хүүхдийн ном цохол, сэтгүүл тоглоом гэд юу байгаагаа хандвалжээ. Ер нь бол эдгэрнэ гэж бол хэлж болохгүй. Сайжирч болдог. Цаашаа дайрамжлах явцгүй гэдгээр бол тэрхний сааны хувьд онцлог тим эмгэг байгаа. Тэгэхээр хэдийн ирт ирнэ төдий чинэ тэрхний саатаа хөхтэй сэргэн засах эмчилгээ үйлчилгээ те боловсрол одоо сэргэн засах бүхэл төрлөөр сэргэн заснараа хүүхэд бол энгийн хөхтэй адил нийгэмд ороод одоо бие даагад амьдрах баруун боломжтой. Тийм болохоор эцэг эхчүүдийн оролцоо айгүй чухал. Ирт бид нэр одоо хамтдаа бас тэр хөхтэй сэргэн засах нийгэмшүүлэх үйл ажиллагаанд бол одоо бүхэн бүрийн нийгмийн бүхэл хүмүүсийн оролцоо өнөөдөр энэ арга хэмжээ ч гэсэн бас нэг одоо нийгмийн гишүүдийн сайн сайхан тий тэр үйл хэрэг энэ хүмүүсийг бусдад адилхан одоо нийгэмд оруулах юмсан бусдад адилхан хөгжөлтөнд туслах юмсан гэдэг сайхан сэтгэлээр үүдсэн ийм арга хэмжээ болж байгаа гэж хэлмээр байна л да. Ийхүү захим ертөнцийн залуус зөвхөн бичдэг биш, хийж чаддаг гэдгийг харууллаа. Үзэгч таач эдгээр багчуудад туслахад оройтойгүй. Хандивын аянд нэгдэж өөрийн тусламжийг хүргэхийг хүсвэл 95 83 27 15 дугаар утаснаас дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Уран төгсөл авсран мэдээг бэлтгэлээ. Ажилт маань тусалцаа зөөж, өөрсдийн хүмүүстээ бас